За ингээд нэг эзэнгүү ийм нэг одоо энэ ч одоо хүн юу ч парк юм байгаа шүү дээ хүмүүсээ тэгэл жаахан ханх холбоотлог гэж ирсэн авчихсан байхгүй. Тэгээд энэ нэг одоо шиг зөвхөн байх юм уу да гэж бодохоор байгаа. За би ингээд хайрч явна. Тэгээд одоо ингээд ганцаараа л хад ирсэн одоо жишээл одоо энэ нуурны одоо энэ хажуугаар одоо чинь ингээд тайрсан зам байдаг байхгүй хүмүүс гүйдэг. Тэгэхээр одоо ингээд хүн одоо гүйхгүй байна л да тийм. Ерөнхийдөө энэ нэг юм байдаг бидний ажилласаар. Тэгээд харанхуй боллоо л тэглэрсэн хүмүүс гарч ирэхгүй. Тэгээд ерөөсөө тэгэл яагаад тийм буу шатны ихтэй эн чинь. Тэгээд газар сариат хүмүүс их байдаг нөгөө хар тамхи хэвлэлтэй учраас усад хайцтай байдаг. Тэгээд би ч гэсэн айдаг л да. Тэгтээ одоо яг ингээд яалтчихвал ажлын шаардлагаараа ингээд ариун үеч одоо гарах хэрэг гарна. Тэгээд одоо ингээд дөнгөж 6 цаг 40 минут болж байгаа ихтэй ингээд хоол хэмжээл ялгаж байна. Гэтэл манай Монголд чинь нөгөө төмд чинэж бомбож ингэж шүү дээ. 96 30 гэт чинь. Тэгээ энэ одоо хичнээн одоо өндөр хөгжилтэй нөгөө мөрөөдлийн Америк гэдэг бол маш их айцтай хүмүүс амьдардаг. Гэр ороосоо гарч чадахгүй, дандаа л айцтай, алгалчих уу, намайг алчих уу гэсэн тийм бодолтой бүр хүүхэд байхасаа тийм бодол хийж амьдардаг. Тэгэхээр нөгөө эрхчлээний орон гэж хэлэхэд одоо хэцүү байгаа гэжтэй. Тэ? За ингэ хүмүүс явах юм бол наа чи ганцаараа явахгүй ингээд бүлгээрээ тэ. За яадаг эдгч цөмөр дотор ингээд буутаа зэрсэгтэй ямар нэгэн одоо байдлаар хүн хаалтах юм бол ингээд бие хамгаалах зэрсэгтэй хүмүүс байдаг. За манай тэтэд юу авах вэ тэгэл нэг тороор оруулах нэг гişэн байхгүй шүү дээ. Зүгээр оруулах өөр зэрсэг байхгүй. Тэгээ ийм л айцтай ард түмний дунд л амьдраад байна да. Тэгэл дагаал тэдний дагаал одоо нэг айдаг ичдэг баатар болчих гол байгаа штэ сүүлийн бас л яс нэг айхгүй ч гэсэн айгүй гэж бас нэрээ бас юм яаж бичих гэж боддог болсон байна лээ. Тэгээд гэтээ угаасаа төрхөөсөө өсгөөсөө Монголдоо ингээд анхаа илгүү өссөн учраас яг одоо тэр замаа төлөв юу одоо ганцаараа алхаад явж байна л да. Манай гэр одоо эндээс одоо нэг 5 метр орчно. Тэгээ нэг эцэг гудамж ганцаараа ингээд Орбизан груза гэдэг шиг ингээд арал дээр байгаа ганц хүн гэдэг шиг ингээд ганцаараа явж ин да. Тэгээ энийг яагаад ингээд ярих гээд байна вэ гэхээр ийм сайхан наман хөөж штэ. Ийм сайхан одоо байгальтай энэ нуурын иргээр одоо хүмүүс сайхан амраа зугаалаад тий. Цэвраагаад ингээд явж явах хэрэгтэй байхгүй юу? Гэтэл нөгөө нэг нийгэм нь айхтар хэрцгий. Яг өгдөггүй ингээд энэ төгөө бөөм буудалцсан болдог. Сургуулийн хүүхднэрт гүр сургууль руугаа гүйж ороод ангийнхаа хүүхдүүд ингээд шүүшээ таждаг. Ийм аймаа айцтай. Учираас хүмүүс ингэж айгаад гарахгүй байхгүй. Тэрээс харахгүй боллоо л тэгээд ясагээс нам яг зогтныхаа үед зогтныхаа хажууд ингээл хариг өнгөрөөдөг бол ахтай. Тэгэхээр одоо миний ингээд хэлэх гээд байгаа санаа юу гэхээр хичнээн одоо хөвгөл буураад орооч байсан гэсэн одоо хамт олноороо нийгмээрээ тэ юу ч юм хүнээс хүнтэйгээ ойрхон хүнээс айдгүй ийм одоо орчин бол тэр өндөр хөгжилж бай, их мөнгөтэй оронч бай. Одоо мөрөөдлийн Америкч юу ч вэ тэрнээс дээр хүн айцгүй амьд шиг сайхан болоод явдаг. Тэгээ одоо ингээд энд ч ингээд улаан гэлээ би одоо гарах хэсгүй шүү дээ. Тэгэхээр энэ хүн байхгүй, машин байхгүй ч би яах юм. Тэр ногоон гэлмэл өвлөх гарчиж байгаа шүү дээ. Тэгээ эзэн гудамжаар явж байхдаа өөрөө ирэхгүй их орноороо одоо бахарч байна. Айх аюулгүй тэгээ сайхан чэйж дүр ингээд явж идэг. Гэтэл одоо ингээд энэ сайхан одоо юу штэ ч одоо талан орны бус гэж явдаг штэ тэр чи одоо ийм одоо гоё агаартай намын энэ орой ингээл хинч байхгүй ганц өнөөдөр биш баян юм байдаг. Тэгэл ийм л эрхчлөөний орон Америк гэх юм чинь шүний амьдрал нь ийм л байна да. Тэгээд яг нөгөө баар маар тэр одоо том хот руугаа бол ари өөр өдөх. Манай энэ бол яг одоогийн байдлаар уг нь одоо чинь Оклендын даунтаун гэж явдаг байхгүй юу? Хотын төв. Гэтэл одоо ингээд хоосон байна да. За ингээд
айдгүй эцдэггүй амар амгалан монголоороо бахархаж энэ хөвчлийг хийлээ дээ.